Олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийг өгтөж өглөө хөтөлбөрийн уран бүтээлчид баярын тусгай дугаарыг бэлтгэн үзэгч та бүхэндээ хүргэж байгаа билээ. Нар манцсан энэ сайхан өглөө бүсгүүчүүдэд хайрлаг, хүндлэж тэднийхээ тухай илүү их зүйлийг ярьж сайхан дурсам сэргээж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр зочны ярилцлагын цагаар үргэлжлэн танд хүрэх гэж байна. Тэгэхээр бид өнөөдөр студид сонин содон зочныг урьсан байгаа. За та бүхэн хараашуу тань. Гэхдээ би яагаад сонин содон гэж хэлж байгаа вэ гэхэд Монголын үндэсний олон нийтийн телевизийн өглөө хөтөлбөрийг анх одоо хөтөлж та бүхэнтэй бас олон сайхан мэдээллийг дууга хүргэж байсан улсын их хурлын гишүүн баяр сайхныг хүргэсэн байна. Танд олон улсын эмэгтэйчид эрхийг хамгаалах баярын мэнд хүргэе. За баярлалаа. Та бүхэндээ мөн үзэгч олондоо энэ дэлхийн эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэнд бас энэ сайхан өглөөний мэндийг хүргье. Баярлалаа. Тэгэхээр анх та яг одоо энэ студид суугаад зураглаачдынхаа, найруулагчдынхаа командыг сонсоо тий камерын өмнө гарч ирсэн. Тэгээ өглөө болгон ингээд үзэгчтэйгээ уулж ирсэн. Өглөөрт яг одоо бид нэр өглөөрт гэрээсээ 4 5 гээл гараад эфирийнхээ унаа цугаал явдаг байсан. Тэр дурсамжаа нийлээ нэг олцгоё. За 1996 он штэ. Би Монгол Улсын их сургуулийн хуулийн ангийн оюутан байсан. Тэгэхэд Монголын үндэсний телевиз өглөө хөтөлбөртөө олноо хөтлөгч шалгаруулж авнаа гэд. Ингээд 5 эмэгтэй 2 эрэгтэй хөтлөгч шалгаруулж авч исэн. Тэрний нэг нь би байсан. Би бол яг ганцаараа Монгол Улсын их сургуулиас бусад охтууд маань болохоор радио телевизийн дээд сургуулиас ингэж одоо шалгарч орж илаа. Дараа нь энэ Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн захирал, ерөнхий захирал байсан Наранбаатар. Тэр үед яг өглөө хөтөлбөрийн хөтлөгчөөр анх орж ирж исэн. Яг 25 жилийн одоо энэ өмнөх зүйлийг ярьж байна. Тэгэхээр өглөө 4:30-д би яг бэлэн одоо нүүр будалтаа өөрөө хийх ёстой. Үсээ өөрөө засна тий. Тэгээд манай телевизийн нэг 69 машин ирдэг байсан. Эфирийн унаа ирж авна. Тэгээ хамгийн одоо Баян зүрхээс ахуулаад намайг аваад зарим одоо удцсан хүмүүс нь болохоор жоохон унтын штэ. Тэгээ одоо шинэ ажилчтай, шинэ хөтлөгчтэй бол эхэлж аваад дараа нь тэднийгээ ингээл хүн болгоныгоо зөөсөр байгаа л би бүр нэг зүйлийг ерөөсөө мартахгүй байхгүй. Тэр 69 нөгөө нэг юм пар байхгүй болцсон. Цантаад, шилэн цантаад ийм жижигнэр жолооч нь зөвхөн замаа хардаг. Тэгээ бид нар айгаал ингээл 69-нд бүгдээрээ сэгсчиж хурж ирэл өглөө 7:30 гэхэд яг бид нар эфир эхэлдэг. Тэгээд өглөөний одоо сонины тайм уншин, цаг агаараа мэдээлэн, тэр өдөр юу болох тухай ингээ өчигдрийнхаа бас мэдээлэл, өнөөдрийн шинэ мэдээллүүдээ ярина. За тэгээд entertainment бас цагтай. Би ганцхан хөтлөгч биш, их сургуулийн хуулийн ангийн оюутан байсан учраас хуулийн нэвтрүүлэг 7 хоногийн 5 өдөр хуулийн нэвтрүүлэг хийж бэлтгэдэг байсан. Телевизтэй. Тийм, өглөө хөтөлбөртэй шүү дээ. Тийм. Их сонирн байна үзэгчтэй. Тэгэхээр бас ингээ баггүй хугацааны дараа өглөө хөтөлбөрийн одоо анхны хөтлөгчтэй хамт суугаад үзэгч та бүхэнтэйгээ баярын хөтөлбөрөө хөтлөн үргэлжлүүлж байгаад их таатай сайхан байна. Өнөөдөр бол бас их чухал өдрүүдийн нэг те олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр. Тэгэхээр энэ өдөр бол олон эмэгтэйчүүд бас өөрийнхөө дуу хоолойг дэлхийн нийтийн тэр тавцанд хүргэхэд гар бие оролцож байна. Тэгэхээр Монгол эмэгтэйчүүд Монголын одоо бүхий салбарт хүч оюунаа чилээж ирсэн. Тэрнээс гадна эмэгтэй хүний нуруунд дээр гэр бүлийн асар их том хариуцлага бол давхар явж байгаа. Тэгэхээр өнөөдөр Монгол эмэгтэйчүүдийн дуу хоолойгоо хүргэж байгаа байр суурь ямар хэмжээнд байгаа вэ? Улсын их хурлын гишүүн болохоос өмнөх баяр сайхны дуу хоолой өнөөдөр төрийн одоо өндөр дээд албан тушаал хашаа явж байгаа дуу хоолой хэр ямар ялгаа байна вэ? За энэ жилийг тийм түүхэн жил тохиож штэ. Ардын ёсгалын 100 жилийн явуулж байна. 1921-ээс 2021 он хүртэл Монгол улсын ер нь бол хөгжил ямар байснаас ямар түвшинд ирсэн бэ гэдгийг ард түмэн бүгд мэдж байгаа. Гэхдээ энэ 100 жилийн энэ түүхэнд эмэгтэйчүүд энэ улс орны хөгжилд ямар үн цэнтэй хувь нэмэр оруулж исэн бэ гэдгийг бас бид нар дурсаж санах хэрэгтэй байх гэж бодож байна. За эмэгтэйчүүдийн ихэнхдээ одоо байдаг салбар бол эрүүл мэндийн салбар, боловсролын салбар гэл эмч багш нар ихэнх нь эмэгтэйчүүд байдаг. За өнөөдрийн одоо нийгэмд ингээд эмэгтэйчүүдийн үүрэг гэх юм бол жижиг дунд бизнес эрхлэх тийм ээ. Одоо ингээд салбар болгонд энэ төрийн одоо энэ ачаанаас үүрэлцэж ар гэрээ авч явж тийм ээ улс орныхоо хөгжилд хувь нэмэр оруулж байгаа олон салбарт маш олон эмэгтэйчүүд байгаа. Одоо бид нар улс орны хувьд юу ярих ёстой вэ гэвэл илүү шийдвэр гаргах төвшөнд, илүү удирдах албан тушаалд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх шаардлагатай байна гэдгийг дуурж байгаа. За энэ утгаараа ч гэсэн яг 10 жилийн өмнө 2011 онд
манай Монгол улс гендерийн тухай хуультай болсон тийм ээ. За ер нь бол гишүүн болохоос өмнөх дуу хоолой гишүүн болсны одоо дараах гэж ярьж байна. Ажил үүргийн хуваар өөрт олгогдсон тухайн одоо энэ төрийн түвшинд олгогдсон эрх мэдлийнхаа хувьд бол тултал нь одоо ер нь бол дуу хоолойгоо хүргэх ёстой. За тэр утгаараа ер нь бол дуу хоолойгоо нэлээд тод одоо гаргаж явъя. Ялангуяа ёс зүйн асуудал, хүний эрхийн асуудал, хүүхэд эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах асуудал дээр бол яг баяр сайхан гэдэг хүний одоо төрийн түвшигийн хувьд бол нэлээд тод одоо дуугарч явах ийм одоо зорилготой. Яагаад гэвэл энээс өмнөх жилүүддээ миний хийж исэн ажлууд бол яг энэ чиглэлээр явж би өөрийгөө суур ажил дээр бэлтгэгдэжээ гэж харж байгаа. За төрийн бас байгууллагаар ч гэсэн эмэгтэйчүүд хүүхдүүдийн эрхийг хамгаалахад дуу хоолой болж явсан. За хийж исэн ажлууд, за сая бит хоёр телевизийн тухай ярьлаа. Телевизийн контент нэвтрүүлгээр хүртэл илүү одоо эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах тал дээр тийм ээ контентынхаа агуулгад ингэж ажиллаж явсан. Тэгэхээр яагаад энэ хүний эрх Монголд өнөөдөр чухал юм бэ? Яагаад хүний хөгжлийн одоо бодлого чухал юм бэ гэхээр бид хүнээ хөгжүүлэхгүйгээр ялангуяа хүнээ аз жаргалтай тайван амгалан байлгахгүйгээр улс орон сайхан байна гэж хизээч байхгүй. Тэр дотор ялангуяа эмэгтэйчүүдийн одоо тэр аз жаргалтай байх, сэтгэл амар тайван байх, хүүхдүүдийн аюулгүй байх гэдэг бол маш сайхан. Ээж аз жаргалтай бол гэр бүл аз жаргалтай гэд тэ. Mom happy, we are happy гэдэг ч тэ. Тэгэхээр тэр их хүний одоо гэр бүлээ авч явж байгаа, зохицуулж байгаа эр нөхөр аав хүн мэдхгүй байхад одоо тэр арт талаар нь гэр орны тэр нарийн, ширийн, нандин одоо бүгдийг зохицуулдаг эмэгтэй хүн улс орны энэ том бодлогод заавал тэрийг бас үргэлжлэж явах хэрэгтэй байхгүй. Хэрвээ айл гэрийг нэг улс орныг нэг том айл гэр гэж харах юм бол яг тэр айл гэрт эмэгтэйчүүд ээжийн оролцоо, охин хүүхдийн оролцоо ямар байдаг, улс оронд яг л адилхан тийм л байдаг. Одоогоос 10 жилийн өмнөхтэй харьцуулахад Монгол эмэгтэйчүүдийн улс төрд юм уу нийгмийн одоо чухал салбарт эзэлж байгаа байр суурь тодорхой хэмжээнд бол ахиж дэвшил бол гарч байна. Энд бол улсын хурал одоо төрийн дээд албан тушаал хашиж байгаа гишүүдтэй тодорхой хэмжээндээс холбоотой байх гэж ойлгодог ард түмэн ч юм уу ялгаагүй. Тэгэхээр яг өнөөдөр жирийн одоо тэр гэр бүлээ аваа явж байгаа амьдралын хүнд ачааг өөр дээрээ бий болгоцсон байгаа эмэгтэйчүүд бас мөн ялгаагүй алс хол одоо хүний газар хөдөлмөрийнхөө төлөө зүтгэж явж байгаа те үр хөвгтөд тижээх гэд үрх толгоосон олон мянган эмэгтэйчүүд тэнд байна шүү дээ. Тэгэхээр яг одоо ардчилсан одоо нийгэм арсан одоо 30 гаруй 30 жил болж штэ. Тэгэхээр ийм одоо ардчилсан улс оронтой харьцуулахад эмэгтэйчүүдийн байр суурь Монголын өнөөдөр эмэгтэйчүүдийн байр суурийн хэр их ялгаа байна. Бид хэр их эмэгтэйчүүдэд хайрлж хамгаалж нийгэм дуу хоолойг сонсож чаддаг юм бэ эрчүүд чинь. За тэгэхээр маш сайхан асуулт асуулаа. Ер нь бол одоо дэлхийн ихэнх улс орнуудад эмэгтэйчүүдийн манлайлал гэдэг сэдв бол хамгийн халуун сэдвүүдийн нэг болсон. Маш олон улс оронд өнөөдөр эмэгтэй ерөнхийлөгч нар, эмэгтэй ерөнхий сайд нар, эмэгтэй сангийн сайд нар, салбарын сайд нар төрж байна тийм ээ. За Монгол улсад 2011 онд гендерийн тухай хууль батлагдсанаас хойш эмэгтэйчүүдийн улс төрд оролцоо бол огцом нэмэгдсэн. Тэрнээс өмнө нэг одоо улсын их хурлын бид нар чинь 8 удаа их хурлын сонгуулийг одоо зохион байгуулсан улс орн тийм ээ. 11 оноос өмнө их хуралд нэр дэвшижсэн эмэгтэйчүүдийн тоо 11 оноос хойш гендерийн тухай хууль батлагдсанаас хойш бол огцом өөрчлөгдсөн. Өөрчлөгдснийхаа хэрээр 11 оноос хойш 12 оны улсын их хуралд, 16 оны улсын их хуралд, одоо ингээ 20 оны улсын их хуралд парламентэд ингээ дандаа 10 гаруй эмэгтэйчүүд улсын их хурлын гишүүнээр за энэ жил бол 13 эмэгтэй тийм ээ. Улсын их хурлын гишүүнээр сонгогдоод ажиллаж байгаа юм. Энэ нь гэхдээ яг хангалттай юу гэвэл бас хангалттай биш байгаа юм. Дахиад одоо тэр гүц засаглалын одоо энэ засгийн газарт тийм ээ өшөө шийдвэр гаргах төвшөнд салбаруудын удирдлагуудад эмэгтэйчүүд олноороо орж ирэх ёстой. Яагаад гэвэл эмэгтэйчүүд байгаа газар авилга бага байдаг. Эмэгтэйчүүд байгаа газар ямар нэгэн асуудал бодлого инэрэнгүү талдаа шийдэгддэг. Эмэгтэйчүүд эрчүүдийн магадгүй байглаасаа харж чадахгүй байгаа тэр нарийн нандин тэр эмзэг асуудлуудыг харж чаддаг тийм ээ. Тэгэхээр эмэгтэйчүүдийн манлайллыг одоо ихсгэх шаардлагатай. За харамсалтай нь
нийгэмд одоо илүү эмэгтэйчүүдийг дээшээ гараад ирэх тусам адалдаг юм уу? Одоо гутаанд оромжилдог юм уу? Тэднийг одоо эрчүүдээс өөр хэмжээнд тавьж үүсгдэг, шантраадаг тийм ээ? Ийм асуудлууд бол мэдээж байсаар байна. Гэхдээ одоо би маш цөөхөн минут ярьж байгаа хүний хувьд бол өнөөдөр Монголын үндэсний одоо олон нийтийн телевизийн өглөө хөтөлбөрийг үзээ сууж байгаа охтуудаа, ялангуяа би залуу охтууд, эмэгтэйчүүдтэй юу гэж хэлмээр байна гэхээр бидний орон зай энд байгаа. Бид өөрсдөө зөрөгтэй авах хэрэгтэй. Бүү шантар. Бити шантар. Та нар маань өөрсдөө бити голоорой гэж би хэлмээр байгаа. Дээрэс нь эрчүүдтэй харьцуулах юм бол жишээлбэл 4 хүүхэдтэй эмэгтэй 4 хүүхэд төрүүллээ гэхэд хүүхдүүдэд ойрхон гаргалаа гэхэд карьерийнхаа амьдрал төр хүсэл мөрөөдлийнхаа амьдралаас доор хаяж хамгийн багадаа штэ 8 жил ухардаг гэж байгаа. Мэдээж штэ нэг хүүхдийг хэдэн сар тээх вүлээ, хэдэн төрүүлээд хэдэн сар бид нар харж хандах хэрэгтэй вүлээ те. Хүний ажлах идэвхтэй нас хэд вүлээ. Тийм. Гэхдээ би Монгол эмэгтэйчүүдэд харахад үнэхээр маш одоо тийм тууштай зоригтой ялангуяа үр хүүхдийнхээ төлөө гэр бүлийнхээ төлөө Монгол эмэгтэйчүүд бол одоо ёстой асар ийм зоригтой эмэгтэйчүүд байдгаа гэж хардаг. Би одоо өөрөө 4 хүүхэдтэй ээж хүний хувьд мөн одоо бас одоо дунд насанд хүрээд ирсэн тийм ээ. Тодорхой хэмжээгээр би амьдрал үзээд нас төлөвшөөд мөн одоо ингээд төрийн түвшингээр ажиллаж байгаа хүний хувьд би хэлэхэд гэр бүл дотор нэг л зарчим байдаг. Нөхөр нь эхнэрээ хайрлж, эхнэр нь нөхрөө хүндэл гэсэн. Энэ бол яг одоо бидний ярьдаг арга бэлэг болж чаддаг. Эрэгтэй хүнийг одоо хүндлэл бол эр хүнд илүүднэ гэж байдаггүй. Эр хүн бол хүндэлж ийж өнөөдөр эр хүн тэр эр хүн байна. Эмэгтэй хүн хайраар илүүднэ гэж байдаггүй. Тэр хайр дутдаггүй те ерөөсө хизээч илүүддэггүй дандаа магадгүй баг шамлалттай санагдчихийдэг зүйл бол эмэгтэй хүнд хайр байхгүй. Тэм учраас хөвгүүд охтуудаа ч гэсэн яг энэ одоо зарчмаар байж эхнэр нөхрийн харилцаа ч гэсэн яг энэ зарчим дээр одоо байж чадах юм бол Монгол одоо гэр бүл ямар ч гэр бүл бат оршин тогтнож чаднаа гэж би боддог. Тэгээ өнөөдөр одоо гэр бүлэрээ сайхан амар тайван одоо аз жаргалыг мэдрээ сууж байгаа бүх гэр бүлүүдтэй та нартаа сайн сайхныг хүсье. Эхнэр нь нөхрөө илүү их хүндэлж, нөхөр нь илүү одоо эхнэрээ хайраар бити дутаагаарай гэж одоо уриалмаар байна, захимаар байна. Мөн одоо Монголын гэр бүл болгон амар тайван, үр хүүхдүүд нь аз жаргалтай, эмэгтэйчүүд нь амар тайван, эрчүүд нь бас хиймэртэй золбоотой байхын хүлзээтэй өрөөлийг өргөн дэвшүүлье. За их баярлалаа. Тэгээд өнөөдөр олон улсын эмэгтэйч эрхийг хамгаалах өдөр бас манай хөтөлбөрт студид саацсан танд их баярлалаа. Бас ээж хүн гэр бүлээрээ энэ өдрийг хаятай тухтай сайхан өнгөрүүлээрээ тэгээд яг л таны хийж байгаа ажил бүхэн өдөр хөтөмжтэй байхыг билэгдэж цэцэг бэлгэлж байна. Их амжилт хүсье танд. За баярлалаа.